Улсын хурлын 2019 оны хаврын ээлж чуулганы 5 дугаар сарын 3-ны өдрийн нэгдсэн хурлааны өдөөс хойш хурлаа нээсний мэдэгдэе. За, мэдээлэл танилцуулъя. За, энэ хүүхдийн эрх, хүүхэд хамгааллын асуудал, хүүхдийн хүчирхийллийн асуудал нийгмийн анхаарал татсан эмзэг асуудал болоод байна. Эрх 2 дахь өдөр Улсын хурлаас эдгээр байгууллагууд дээр гаргасан хууль тогтоомжийнхоо хэрэгжилтийг хянаж шалгах зорилгоор 133 дугаар сургууль хүүхдийн хорих, хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагууд дээр ажиллана. Энийг Олон улсын байнгын ороод Улсын хурлын тамгын газар зохион байгуулна. За, үүнтэй холбоотойгоор манай зарим гүшүүд санаачилсан энэ хүүхдийн эрхийг хохирож байгаа хүүхэд хүчирхийлэлтэй холбоотой гэмт хэргийн ялын бодлогыг чангадах асуудлаар хуулийн төсөө санаачилж байгаа. Энэ хуулиа ойрын хугацаанд өргөн барьж одоо хилцүүлэгт бэлэн болгохыг нээлттэй сонсгол хилцүүлгүүд зохион байгуулахыг чиглэл болгож байна. За, хүний эрхийн асуудлаар сонсгол зарлахаар өнөөдөр Улсын хурлын дарганы зөвлөлөөс шийдвэрлэлээ. Хүний эрхийн үндэсний комиссаас 2018 оны хүний эрхийн илтгэл тайлан ирсэн. Энэ илтгэл тайланг нээлттэй хилцэж, нээлттэй сонсгол зохион байгуулж, асууж лавлж шалгалт явуулна. За, мөн хүүхдийн эрхийн асуудлаар нээлттэй сонсгол явуулах үүрэг чиглэлүүд өгсөн байгаа. Ингээд нэг бол 14 хоногийн өмнө зарлах ёстой учраас өнөөдөр өс эхлээд 14 хоногийн дараа хүний эрхийн асуудлаар, хүүхдийн эрхийн асуудлаар нээлттэй сонсгол явуулах болсныг зарлан мэдэгдэж байна.